Менежерийн 4. Нэгт, авсан юмаа буцааж тавина. Хоёрт, тогтмол таалчиг өмснө. Гуравт, хэт удаан ууц үзэхгүй. Дөрөвт, төвөг удсан бол уучлалт гуйна. Тавт, баярласнаа илэрхийлнэ. Аа зүйтэй. За. Наад чи алаг нүдэ. Утгаар нь бол зааж өгсөн. За, дүүг нь бичлэг хийж байгаа шүү. Хөөе, наа чинь тарихгүй, цаа талд нь зайтай тарь. За. За, хөрс ихцлээрээ. Ургамлаа ихцхэн байлгаарай, миний охин. За, хөрсийн сайн дагтаршуул. Үндсэн хөндийс уул үхэж шүү. За, ойр орчим, ургамлынхаа ойр орчимд сайн дар даа. За, одоо наа чинь нэгийг суулгаад, за, Ариунаа энд суулгана шүү одоо. Энд суулгаарай. За, саран цэцгээ тариарай. Нүхээ эхлээд ухна. Яагаад? Яагаад гэвэл цэцэг нь үхчихнэ. За одоо цэцгээ суулгаарай. Энэ цэцгнийхээ нэрийг мэдэх лүү, миний охин? Энэ цэцгийн нэрийг мэдэхгүй. Харин тэрний нэрийг мэдэх. Тэр алагнууд. Наад цэцгийг чинь петуния гэдэг цэцэг байхгүй юу? Хараа, энэ шиг цэцэглэнэ гэсэн үг. Энэ хоёр охин. Энэ шиг энэ цэцэг гардаг. Энэ петуния гэдэг юм уу? Тийм, петуния гэдэг. Харин энийг алагнууд. Алагнууд яагаад алагнууд гэж нэрлэсэн юм бол? Энэ яг алагнууд биш харагддаг. Янз бүрийн? Үгүй. Юу вэ? Янз бүрийн дэлбэт. Дэлбэн үү? Дэлбэн янз бүр өнгөтэй юм уу? Навчин янз бүр өнгөтэй юм уу? Яг зүгээр шүү дээ. Өнгө нь өөр өөр шүү дээ. Харилцан яг л алаг өнгөтэй байгаа учраас алаг нүд юм шүү дээ. Тэгээ нүд нь хаана байгаа юм бол нүд хэцэн нэ шүү дээ. Нүд гэж яа. Аа, голын тэр шар юмын нүд гэж байгаа юм болов уу? За. Хараа, энэний энэ цацраг нь аныгийнхаа нүд рүү хар даа. Аныгийн нүдээ харуул. Нүдний гол дээр ингээд ийм цацраг тойрсон, яг энэ шиг энэ зурааснууд байгаа. Энэ бүндүүд маш ингээд томоор. Тийм байгаас бор дээр нь ингээд тал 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 тийшээ нар шиг цацарсан. Тийм, хараа, энэ цэцгэн дээр байгаа байхгүй. Тал тал тийшээ нар шиг цацарсан. Ийм байгаа болохоор энийг нүд шиг хэлбэртэй, нүд шиг бүтцтэй гэдэг байгаа байхгүй. Тэгээ энийг алаг гэдэг нь болохоор навчных нь өнгийг хэлж байгаа. Нүд нь гэдгээр болохоор энэ зураасуудыг хэлж байгаа. Тэгээд алаг нүдэн болж байгаа.